За юу айцхан залуусаа ингээд Flask дээр web хийх хичээлийнх одоо part 2 руу орцгоё. За энэ дээр чим блог гэсэн болдог байгаа. За яг юу нэг зүйл хэлэх шаардлагатай. Энэ видео маань одоо бүрэн гүйцэд бол одоо яг одоо сервер дээр байршуулах хэмжээний тийм одоо блог хийх видео бол биш шүү гэдгийг одоо та нарт сануулах нь зүг байх. Би бол за веб одоо ер нь ихвчлэн хэрэглэгдээд байгаа вебүүд цаана яг иймэрхүү байдлаар ажилладаг шүү гэдгийг ерөнхийдөө ингээд ерөнхий мэдлэг олгох зорилготой ингэж хийж байгаа. Та нар цааш төрөвшлүүлээд тухайн одоо фреймворк ашиглаад одоо өөр үгдлийн самтай яаж холбогдох уу гэх мэтлэн. Одоо би яагаад жишээ нь Firebase гэх тусдаа файл үүсгэсэн бэ гэхээр Python дээр жишээ нь SQL ийм одоо сам байдаг. Энэ нь одоо бас тустай байдаг гэсэн үг. Энийг ашиглаж одоо үгдлийн энэ alchem гэдэг SQL alchem гэдэг энэ санг ашиглаад одоо өөр үгдлийн сангуудтай одоо холбогдох боломж одоо үүсдэг. Тэрнээс биш Flask маань өөрөө үгдлийн сан одоо үгдлийн сантай харьцах тийм одоо өөрийнх нь яг өөрсдөө бичсэн тийм одоо library бол байхгүй гэж би ойлгосон. Энийг ашиглаад одоо relational database буюу MySQL, Oracle-ийн database тийм Oracle DB эсвэл одоо Postgres юм уу эднэртэй холбогдоход одоо ашигладаг. Би бол яг өндөө бол ашиглаж үзээгүй. Тэгээд энэ видеоны дараагаар видеонууд орж овсны дараа хэдүүлээ юу яах вэ? REST API. За энэ дээр за юм хүү байхад хангалттай зүтгэх байх гэж бодож байна. REST API гэдгийн талаар одоо ойлголттой болно. Хэдүүлээ мөн адилхан Flask ашиглаад REST API бичиж үзнэ. Тэгээд хэрвээ чадах юм бол front end дээр нь одоо React юм уу Angular ашиглаж одоо тухайн REST API ашиглаж яаж одоо бас ийм хүү жижиг энгийн блог хэрхэн хийх вэ гэдэг ерөнхий санааг л би танарт өгнө. Та нар өөрсдөө танарт бас судлах юм үлдэх хэрэгтэй байх гэж би хөөдө бодож байна. За тэгэхээр хэдүүлээ юу орцгоё. Логин хийх маань ерөнхийдөө бол email болон пассвортын утгыг аваад Firebase рүүгээ одоо энэ хоёроор нэвтрэх боломжтой хэрэглэгч байна уу гэдгийг шалгаж байгаа. Тэгснийхээ дараагаар хэдүүлээ сешнд одоо user-ийн ID token-ыг хадгална гэж бодож байгаа. Тэгсний дараагаар яах вэ гэхээр одоо жишээ нь одоо энэ add new post гэдэг энэ линкийг за одоо би танарт ер нь харуулъя. За local host 5000 маань ерөнхийдөө хоон байж харагдаж байгаа. За жишээ нь одоо login гэдэг оронгот email болон password-аа хийх хэсэг харагдаж байгаа. Add new post гэнэ гот. За одоо энэ дээр жишээ нь ингээд session-ness ID гэдэг одоо юутай утгатай ийм session олдсонгүй гэсэн одоо ерөнхийдөө
зааж байна. За тэгэхээр хэдүүлээ энэ дэр та би бол яг сайн хэлж мэдэхгүй юм. Гэхдээ энэ дэр хэдүүлээ session үүс гэж болох болов гэж би одоо хойдоо бодож байна. Sessions touch. За K-ийн энийгэр нь K нь одоо бодвол ID л багт. ID value нь одоо 1. Инстаграм дээр refresh хийгээд үзье. Яг систем бол. За ямар ч хэсэн ерөнхийдөө хэдүүлээ энэ дээр жоохон засвар оруулъя. If за би бас өөрөө сайн мэдхгүй байна. Head K гэсэн you could use has K. Okay. Has K гэдгээ хаана ашиглаад байгаа юм бэ? Энэ дээр head K гэж ашигласан юм байна. За мэдэх юм алга. Ерөнхийдөө сайныхыг харахад одоо номтой тэнцүү байна гэж шалгаад хэрвээ тэнцүү байх юм бол хэдүүлээ redirect буюу өөр тийш шидэх шаардлагатай. Шидэхдээ хэдүүлээ логин хуудас руугаа ерөнхийдөө шидэх ёстой гэсэн. Учир нь юу вэ гэхээр энэ хэрэглэгч нэвтрээгүй байна гэсэн үг. Redirect-ийнхээ өмнө мэдээж return-ийг бичих шаардлагатай. Энийг мартаж болохгүй. Syntax error гэж байна. Why we? Оо. Аа, Java дээр код бичдэг гэж би танарт өмнө хэлжсэн. Тэгээд Java дээр шууд ингээд болчдөг байсан. Я одоо би чиний нэг refresh дээр үзье. Болохгүй наа. Болохгүй юм шүү. Гэт. Заавал ингэж доор нь оруулах систем болов. Чип refresh гэж болсонгүй. За энийг харцгаая. Хэски. Гит. Логин, логаут. Ингэх юм байна. Гит. Гит. За одоо харин зөв ажиллаж байх шиг байна. Энэ дээр би буруу бичсэн байна. Тийм. Зүгээр логин гэдгийг бичих шаардлагатай байсан байна. Энэ дээр ерөнхийдөө ташуураас биш тухайн одоо функцийнхаа нэрийг бичдэг гэдгийг санах хэрэгтэй.
Би бас марцсан байна уушлаарэ. За бүр лог нруугаа шитгэхгүй одоо чинь 404 харуулсан ч болно. 404 гэдэг маань ерөөхдөө одоо ихэнх сайтууд маань одоо ямар нэгэн URL одоо чинь одоо ийм хөө байдалтай бичих юм бол за таны бичсэн хаяг байхгүй байх гээд ерөөхдөө хэрэглэгч нэвтрөөгүй харин одоо чиний блогийн одоо шинээр пост нэмдэг хэсгийг нэг нөхөр линкийн мэдчихэд хандах гингууд хэрвээ сешн байхгүй юм шууд одоо 404 харуулдаг ч юм уу те хэрвээ логин руу шийдчихвэл за энд одоо шинээр пост нэмэх хэсэг нь одоо ерөнхийдөө ийм URL дээр байдаг юм байна гэдгийг магадгүй мэдчихэж болно шүү дээ те. Тийм болохоор энийг бас бодолцох хэрэгтэй байх гэж би бодож байна. Гэхдээ би танарт хэлсэн би бол веб девелопер биш. Тийм учраас магадгүй алдаа гаргаж магадгүй. Харин яг одоо веб гэдэг зүйл маань одоо ерөнхийдөө цаана ингэж ажилладаг шүү гэдгийг л ерөнхий санааг танарт харуулах гэж хичээж байгаа. За. Ингэсний дараагаар хэдүүлээ request байна. Request method байна. Post одоо poster method post method-ор одоо утгаар одруул яах вэ гэж. Энэ үед харин хэдүүлээ одоо title болно body-ийн одоо утгуудыг авна. Тэ? Тэгсний дараагаар хэдүүлээ тэднэрийн ашиглаад одоо өгдлийн санд хадгална. Өгдлийн санд хадгалах тал дээр бас хэдүүлээ ярилццгаая. Одоохондоо Firebase ашиглаж байгаа учраас ерөнхийдөө Firebase-ийн database хэсэг рүү оронгууд Cloud Firestore гэж байна. Ерөнхийдөө би бол энэ Cloud Firestore ерөнхийдөө ашиглаж үзээгүй. Тийм болохоор би бол энэ real time database гэдгийг ашиглаж үзсэн болохоор би энэ real time database гэдгийг шууд үсгий. Тэрэндээ болохоор одоо test mode-ыг ашиглая. Test mode маань ерөнхийдөө унших болон бичихийг бичих үйлдэлийг зөвшөөрдөг. Locked mode маань ерөнхийдөө уншиж тухайн одоо real time database-ийг уншиж чадахгүй одоо авчиж чадахгүй. Утга бичиж чадахгүй авч чадахгүй болчин гэсэн үг. Энэ хоёрын хоорондын ялгааг би бол нэг сайн хэлж мэдэхгүй байна. Учир нь намайг анх Firebase оролдож байхад ерөнхийдөө real time database гэдэг нь ганцаараа байсан. Тэгээд би дээр нь Firebase-ийг нэг их ашигладаггүй учраас Cloud Firestore-ийг ерөнхийдөө оролдох дүүнийг сурах сонирхол яг одоохондоо байхгүй байна. За тийм учраас хэдүүлээ тест модыг ашиглаад. За тэгэхээр Flask database маань ерөнхийдөө NoSQL зарчмаар ажилт. NoSQL та нар хэрвээ одоо MySQL, Postgres юм уу тиймэрхүү relation database ашиглаж байсан бол Firebase маань ерөнхийдөө жоох өөр. Relation database-ийн үед ярихад бол relation database-ийн хувьд бол ерөнхийдөө за энэ дээр зураг гаргаж ирж байгаа дээр бол хэрцүүгөө амар байх гэж би бодож байна. За одоо жишээ нь энэ дээр одоо автор буюу одоо номын зохиолч гэсэн нэг одоо table байна. Тухайн table маань ерөнхийдөө нэмэр холбогдож байгаа юм баг та. Жох ойлгомжгүй төлөв юм да. Ойлгомжгүй шүү дээ. Ерөнхийдөө
авторынхаа одоо авторынхаа ID-г book гэдэг table-ийнхаа author ID гэдэг ч юм уу тиймэрхүү одоо багантаа очиж уяад тэгээд одоо ашиглаж байгаа гэсэн үг. За одоо чи энэ нэр тухайн хэрэглэгч ер нь одоо habits гэдэг чи одоо зуршил тий тухайн одоо зуршил ер нь одоо энэ нэг хэрэглэгчнийх одоо зуршлуудыг хадгалдаг тийм одоо table байх шиг байна. Тухайн table маань дунда хэрэглэгчийн зуршил гэдэг нэртэй одоо table-ийн тосломжтайгаар table-ийн тосломжтайгаар одоо user болон habits маань хооронд холбогдсон байна. Яагаад ингэж холбогдож байгаа вэ гэдэг нь ерөнхийдөө many to many холбоос байх. Нэгэс нь юу гэхээр олон хэрэглэгч олон habit зуршилтай. Нэг зуршлыг одоо олон хэрэглэгч байх боломжтой гэсэн үг. Одоо чи юм бат одоо бөмбөг тоглох дуртай байсан бол тэнд одоо цэцгээ бас дуртай байна гэх мэтлэн тиймэрхүү байдлаар тийм одоо many to many тийм одоо монгол руу яг хэлж мэдэхгүй байна. Many to many холбоос болж байгаа учраас тэнд нэмэлтээр одоо нэг тейбл гарч ирээд тэр тейблийг юм хэрэгтэй ашиглах шаардлагатай болж эхэлнэ гэсэн үг. За тийм байна. Firebase-ний яадаг вэ гэхээр өгөгдлөө ерөнхийдөө бол JSON байдлаар хадгалдаг. Одоо энэ дээрээс одоо чинь JSON экспортлж авдаг. За тэгэхээр ерөнхийдөө хэдүүлээ. За хэдүүлээ ерөнхийдөө database-ийн ерөнхийдөө зурж үзэх юм. За энд одоо за за энд одоо тухайн одоо table тухайн одоо database-ийн одоо эхлэх хэсэг нь энд байлаа гэж бодъё. Firebase маань ерөнхийдөө ихэвчлэн дандаа JSON object байдлаар ихэвчлэн гэж дээ. Ерөнхийдөө бүх өгөгдлийг JSON object байдлаар хадгалдаг. Та нар хэрвээ JSON мэдхгүй байх юм бол одоо JSON-ы одоо анхны шатны мэдлэг авах гэж одоо Google-дж үзээрэй. Одоо жишээнээр одоо JSON syntax одоо XML JSON-ыг хоорондоо ямар ялгаатай JSON-ы одоо data type-ууд нь юу байна? JSON-ыг одоо parse хийх гэх мэтчлэн одоо зүйлсүүд байна. Мэдээж JSON дээр array гэдэг ойлголт байдаг. Харин Firebase дээр бол array-г ойлголт байдаггүй. Юурээс бүгдийн object байдлаар хадгалдаг. За ерөнхийдөө ингэж гоё хаалт. Тийм. Гоё хаалт нэгдэд энэ гоё хаалт таагдах үед энэ хооронд орж байгаа одоо өгөгдлүүдийг ерөнхийдөө нэг object гэж үздэг. Энэ object дотор одоо хідэнч object байж болно. Юу ч байж болно. Гол нь ерөөсөө нэг л том object дотор олон object-ууд байх шаардлагатай гэсэн үг. За тэгэхээр хідүүлээ ерөнхийдөө энэ дээр шууд
Тэгэхээр энэ чинь одоо энэ объектын дотроо дахиад объектуудыг агуулах хэрэгтэй гэсэн үг. Ерөнхийдөө уулын бид нар чи одоо ингээд 1-р мэдээ, 2-р мэдээ, 3-р мэдээ гих мэтчлэн ингээд одоо цувсан арей байдалтай өгдөл оруулах гээд байгаа боловч Firebase маань энэ одоо арей хэлбэртэй өгдлийн одоо бүтцийг дэмждэггүй учраас хэдийгээр энэ постуудаа бүгдийг одоо object байдалтай болгож хадгална гэсэн үг. Тэгэхээр одоо энэ дээр contents гэдэг нэг хэсэг байгаад за одоо энэ content нэг зүгээр нэг хичээдээ эхний пост хэдүүлээ зүгээр туршилтаар title за hello world body hello world body гэж за ингээд add гэж товчтарыг за одоо энэ энийг хэдүүлээ чисон болгоч экспортлоод харуул хэдүүлээ ойлгомжтой ойлгох байх гэж би өөртөө бодож байна. За ерөнхийдөө миний хилээдсэн байна одоо энд байна. А гэхдээ одоо энэ дээр нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хэдий энэ дээр одоо json object байдлаа хадгалагдаад байгаа боловч json-оо import хийх, export хийх үед энэ array болоод гараад ирдэг. Одоо object тодорхой object нь array болно гэсэн үг. Хэдүүлээ энийг багж чад. Энэ зүгээр нэг гэсэн номертой учраас тэгэд байгаа юм болов. Энийг орталтыг бол 0 гэдэг номертой. Би яагаад ингэж байна вэ гэхээр эхнийх нь одоо нул гараад ирчихлээ. Тэгэхээр энийг одоо арай энэ эхний элемент гэж үзэхгүй байх шиг байна. За ингээд contents гэдэг энэ json object байна дотроо 0 болон 1 гэсэн юм хоёр json object агуулж байгаа. А тэр json object-ууд нь ерөнхийдөө ижлэх нь body болон title гэсэн хоёр зүйлийг ерөнхийдөө хооронд нь агуулж байгаа. Тэр хоёрыг агуулж байгаа. А тийм бай. За ингээд ерөнхийдөө contents гэдэг дотроо одоо хоёр өвөгдөлтөй болчлоо. А одоо хэдүүлээ тэгэхээр энэ манай постууд гэсэн үг. Энэ рүү одоо нэмнэ, энээс уншина гэх үйлдэлийг одоо хэдүүлээ нэмэх шаардлагатай болж байна. За тэгэхээр index table дээр хэдүүлээ постуудаа харуулна. Тэгэхээр posts тэнцүү posts гэдэг чинь. За тэгчээд posts гэдэг нь одоохондоо none. За тэгчээд хэдүүлээ Firebase руугаа орж агаад оо 33 дээр Firebase руугаа орж агаад за энэ дээрээс одоо өгдөл авдаг функц git posts git self а мэдээж энэ дэр
ID token шаардлагатай болно. ID token-ы утгыг хүчиж database-с өгдөл авна. За тэгэхээр хэдүүлээ Firebase-тэй холбогдож байгаа энэ library-ныхаа одоо documentation-ыг харж байгаа хэдүүлээ одоо өгдөл авах гэж үзнэ. За child users гэдэг child-ийн morty гэдэг үгдлийг одоо чинь энэ дээр авсан байна. Окей. За дэвс шууд ID token өгөхгүй бат. Тэр хэдүүлээ шууд контентс гэдэг одоо child-ийг шууд бүгэлд нь авах гэсэн үг. Return self чиг db child contents гэдэг одоо энэ. За ямар ч хэлсэн хэдүүлээ торшиж үздэй. Одоо хэдүүл өгдлөө авах гэж үзье. Аа гэхдээ функцийнх нь нэр юу гэж өглөө. Git posts. Posts. Аа тэгээд токен дээр нь одоохонд ашиглахгүй байгаа юм чинь зүгээр токен гэж биччихье. Аа тэгээд хэдүүлээ энийг зүгээр хевлэж үтцгээе. За мэдээж энэ дээр алдаа гарсан. За одоо зүгээр Firebase database object гэж байна. Тэгэхээр энэ чинь одоо нэг git value гэдэг юм уу? Тиймэрхүү байдалтай үгдлийн яг утгаа бол тэгж ав. Яг утгыг авах юм бол атик git гэдгийг нэмж өгдөг юм байна. За тэгэхээр хэвтүүлээ энэ дээр биш. Firebase дээр очиж өөрчлөлт оруулъя. За энэ дээр одоо refresh хийх юм. Home page дахин ачааллаа. Тэгэхэд л object ирж ийн гэж үү? Үгүй ээ. Би git гэдэг юу бичиж өгсөн дөө. Pull response гэдэг тэрнийх value гэж хэлдэг юм шүү дээ. Зөвлөг гэж тэгвэл хэдүүлээ Firebase руу очоод sig гэдгийг нэмж өгье. Хадгалаад я тэгээд одоо дахиад refresh дээр үзье.
За чисэн арай. Тэгэд тэрэн дотроо хоёр объекттэй. За окей. Тэгвэл энэ чисэн арайг хэдүүлээ одоо энэ дээр хэвлэх шаардлагатай гэсэн үг. Индекс одоо индекс гэдэг иштэй бил дээрээ. За тхийн тул Jinja to template за энийг ашиглана. Post in posts. За ингээд форман энд байна. Тэгэд нэг таб авч хагаад h за h хоёр дотор нь title байг. Post-ийн title. H2 руу хаагаад BR гэдэг нэр өгөхдөө шинэ мөр авна. Тэгэж дөрөв дээр одоо постийнхоо бодыг хэвлэцгээе. Ш дөрөв. Тэгээд HR гэдэг нэр өгөхдөө шугам зордаг. За энийг хэтүүлээ туршицгаая. А end block гэдэг нь юм бэ? Porch нь pori end point end block гэдэг нь тавьж өгөх шаардлагатай. End for хадгаллаа. Дахиад сервер эхлүүлээ. Post чиг title гэсэн байх юм. Энэ зүгээр JSON утга дамжуулсан учраас тэгж байгаа байж магадгүй. Тэгэхээр хэдүүлээ. Тэгэхээр хэдүүлээ зүгээр энэ дээр туршилтаар p tag дотор постоо хэвлээд үзье. Зүгээр post гэж хэвлэж байна. За энийг энэ очрыг олохгүй бол үзлэр гайс энэ дээр хитүүллээ. Ингээд шаардлагатай байсан байна. Явчи. За.
За ямар ч хэсэн болж байна. Та нар одоо өвдлийн сан дээр одоо шинэ зүгээр энэ дээр туршилт хийж үзье. Тест боодыг гэхдээ энэ бол өвдлийн сангаас ирж буй мэдээлэл. Энийг яаж хийдэлтэх юм бол? За ямар ч хэсэн тест боди hello world body hello world test title гэсэн ийм хөвгдлүүдтэй мэдээллүүд ямар ч хэсэг хэрэглэж байна. За тэгэхээр одоо хэдүүлээ одоо add new post гэдэг энэ дээр одоо хэдүүлээ пост методор утгаар одрх үед тэрийг өгдлийн сан руу хадгалах шаардлагатай болж байна. Хадгалахтаа хэдүүлээ энэ пост тийм хоо ичин чисэн арай чисэн арай учраас одоо лингээд уртыг авч болох байх. Зүгээр би утгыг авч болно гэж хөвдөг бодож байна. Тэгээ уртыг авч болно гэж бодож байна. За хоёр. За энэ хоёр. За энэ маань ерөнхийдөө гой шийдэл биш. Яагаад гэхээр өгдлийн сан руугаа нэг удаа хандсны дараагаар өгдлийн сан руу дахиад шавтад хийх гэдэг юм гэсэн үг. Ерөнхийдөө яах гээд байгаа вэ гэхээр энэ чисэн арай маань одоо 0-оос эхлээд дугаарлагдчихж байгаа. Одоо хоёр өгдөл байгаа учраас За яг энэ хэсэгт би танд тайлбарлах гээд үзье. 0-оос эхэлж байгаа. 0-1 гэсэн хоёр ширхэг. Одоо энэ дээр хоёр ширхэг өгдөл байна гэдгийг хэлж байна. Тэгвэл одоо энэ 2 гэдэг маань дараагийн шинэ элементийн индекс гэсэн үг. За чисэн обжект болгож байгаа тэр чисэн обжектаа хадгалчихвал яг юм бол за update хэдүүлээ push үйлдэл хийх хэрэгтэй. Push гэдэг нь ерөнхийдөө одоо auto generate k ашиглаад push хийж байгаа гэсэн үг. За тэгэхээр хэдүүлээ Python дээр яаж чисэн огсрдгийг харах хэрэгтэй. Би бол яг хэлж мэдэхгүй байна. За тэгэхээр за энэ жишээг харцгаая. Labyrinth school За юу хэдэг ингээд импорт json гэд json та харьцах одоо library-г нэмчээ. За тэгсний дараагаар хэдүүллээ. Хэрвээ
одоо if услаараа post method-оор утга ороод ирэх юм бол за title гэдэгт нь за шууд энэ дээр одоо data зүгээр хоосон гэсэн object ингээд text байдалтай бичиж учир нь энэ дээр гүм байна ингээд object бичиж байгаа юм шиг за ингээд шаардлагагүй юм шиг санагдавчлаа хэдүүлээ энэ дээр data за би яг сайн хэлж битгэхгүй учраас консол дээр туршаадах юм. Аа за. Маш хэлбэрхэн юм байна. За ингээд дата гэдэг нь ерөнхийдөө хэдүүлээ баг JSON-ийнхаа dumps гэдэг энэ методыг ашиглаад Python-ийн object-ийг object гэж дээ ерөнхийдөө dictionary энийг хэрвээ чи мэдэхгүй байгаа юм бол Python dictionary гэж Google-дээд энэ дээр багш шиг Python dictionary. За энэ ерөнхийдөө та нар өөрсдөө судлаад үзэрээ бас энгийн data structure. За dictionary-г ерөнхийдөө JSON болгож хувирах юм байна. Тэгээд тэр JSON-ыг ашиглаад хэдүүлээ. Update хийх шаардлагатай болно. Өгөгдлийн сандруу push хийх болно. За title-д нь request зэрэг form мос ирж байгаа title-ийн утгыг object-ийнхээ title-д хадгалж өгнө. Мөн ижлэх нь body-г request form-ийн бодит хатгалж өгнө. За тэгэд json data гэдэг рүү json dumps data. За ингээд json data минь бэлэн болцлоо. Тэгсний дараа хэдүүлээ. Firebase руугаа орж гоод эн дээр одоо нэг функц нэмж өгнө. Add post гэдэг. За энэ мэдээж классын гишүүн функц учраас ихнийх нь болохоор self байж таарна. А дараа нь болохоор data. Self check underscore tp dot child contents push data. За ингээд үгдлийг нэмчин гэж би хөвдө бодож байна. За ингэсний дараагаар firebase add post json data-га өгнө. Тэгснийхээ дараа return return render template dashboard html status цэг
нэг гэж. Статус цэг 0. За темплейтсийн дашборд HTML руу ороод хэвлэлээ энэ дэр одоо нэг if нэмэх шаардлагатай боллоо. If state тэнцүү нэгтэй тэнцүү байх юм бол энэ дэр хэвлэлээ h3-аар style яаж бичдэг юм бол background cover read read ч биштэй цаггүй тэгээд color white за нэг өстөө ногоон дэвсгэр дээр цагаанаар бичнэ гэсэн санаа. Үгдлийн санд амжилттай нэмэгдлээ. H3 тэгээд энэ дэр мартаж болохгүй хэдүүлээ. End if байх гэж би өөртөө бодож байна. Зя хэдүүлээ энийг сервераа дахин ачааллаа. За тэгснээ хадараа хэдүүлээ. За хайд нэг пост гэтгэрүүгөө оронгуудад сешн байхгүй учраас шууд логин руу өсөрч байна. Тэгмүүд хэдүүлээ одоо сешнтэй болохын тулд нэвтэрч орох шаардлагатай. Нэвтэрч ороод хэрвээ юу маань одоо хэрэглэгч мөн байх юм бол одоо шууд энэ дашборд хэсэг рүү одоо add new post гэдэг хэсэг рүү өсөрч байгаа. За тэгэхээр энэ дээр хэвлэлээ. За энэ бол блогосо пост ла. За энийн бод дээр бичижээ. Гарчиг гэлцгөр тайтл дээр нь тавьчих. За сабмит араад үзье. Оо. Хэдүүлээ энэ дэр форм текст ариа нэм контекст гэж өгсөн юм байна. Энийг хэрвээ чи өмнөх видеон дээр чи энийг контекст байгаа бол боди болгоод өөрчилж өрөө. Окей. За энийг зүгээр хэвлэлээ дахиад дуудаад энэ дээр нөгөөхөө паст хийгээд за та нар юу ч бичиж болно. За сабмит дараад үзье. Болцсон юм шиг байна гэж би өөртөө бодож байна. Оо. Тэгээ энэ чи харин ястай сонин байдалтай өгдөл нэмчлээ дээ. За ингэж өгдөл нэмхийг хүсэвгүй. Тийм учраас энийг хэтүүлээ устгачээ. За хэтүүлээ энэ дээр а
статус гэдгийг би зүгээр state гэж бичсэн байж тээ. За тэгэхээр хэдүүлээ энэ дээр яалтчихгүй. Гэхдээ хэдүүлээ энэ дээр JSON болох шаардлагагүй болчлоо. Учир нь юу вэ гэхээр уучлаарай ханаа төрцөн байна. Учир нь юу вэ гэхээр тухайн дата хэдүүлэг одоо гар аргаар гэх юм уу? Тийм байдлаар нэмэх шаардлагатай болчлоо. Энийний хажууд одоо ID давхар. Post ID давхар явуулах шаардлагатай болчлоо. Post ID хэдүүлээ одоо ийм байдлаар утгын гэхдээ энэ бол одоо сайн solution гэж би бол хэлэхгүй. Гэхдээ энэ яг одоогор миний толгойд хамгийн энгийнээр ашиглаж болох үүс гэж бодож байгаа арга маань ерөөдөө энэ. Та нар бас өөрөөр хийж үзхийг хичээгээрээ. За ерөнхийдөө яаж байгаа гэхээр өгөгдлийн сан дотор байгаа өгөгдлүүдэд тоолоод тоолсныхаа дараагаар тэр одоо хоёр дахь одоо энэ дээр зурсан да одоо өгөгдлийн санд бол 0 1 гэсэн энэ ID таа 2 object байгаа. Энийг тоолонгууд 2 болчихно. Тэнгууд 2 гэдэг ID таа шинэ object би нэмэх гэж байгаа гэсэн үг. За Firebase руу орцгоё. Энэ бол зүгээр dictionary орж шүү. Dictionary-г одоо өгч байгаа гэсэн үг. Post ID. За тэгэнгүүт энэ дээр push биш. Child post ID child. Child. За хэдүүлээ сетийг ашиглацгаая. Гэхдээ энэ дээр одоо шууд энэ рүү шууд энийг пушлах за болохгүй байна. Child title руу title-т нь датагийн title гэсэн утгыг хэдүүлээ set хийж өгнө. Түүний дараагаар body-д датагийн body-г set хийж өгнө. За ингээд өгөгдлийг ийм байдлаар хадгалах шаардлагатай боллоо. Post ID contents-ийн одоо post id гэдэг child-д contents гэдэг нэг object, тэрэн дотор post id буюу одоо хоёр дугаартай шинэ object үүсгээд тэр object-ийн title гэдэг одоо child доторх child-д нь одоо энэ утгыг олго, body-д нь болохоор энэ утгыг олгоо гэдэг ийм одоо code бичлээ. За тэгээд утгаалгачч болно гэж би өөртөө бодож байна. За тийм болохоор энийг хатгалчих. За сервер маань дахин нэг лоуд хийжлээ. За local host нэг refresh чи гарчиг. Энэ бол log сайтаса
Нүүдэл нэмэх анхны орлого. За, сабмит дарыг. Нүүдлийн санд дамжилттай нэмэгдлийг харуулж байна. За, тэгэх юм бол хэдүүлээ local host руугаараа харангууд. За, гарчиг. Им бол блог сайтаас нүүдэл нэмэх анхны орлого. За, энэ дээр real time database учраас шууд харагдана. 2 гэсэн ID дугаартай. Им бол блог постоос бла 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 тайтл гарчиг. За, ингээд хэдүүлээ ямар ч байсан маш энгийн байдлаар блог хийж үзлээ. Нэг осондоо вебсайт хэрхэн ажилтдаг вэ гэдгийг нь анхан шатны мэдлэгийг хэдүүлээ авч байна гэсэн үг. За, энэ дээр бол маш олон дутагдaltaй тал, одоо сул талууд зөндөө байгаа. Тэрийг та нар өөрсдөө одоо судалж цааш нь илүү гүнзгий болгоорой. Дараагийн хичээлээр хэдүүлээ REST API оролцох болно. А, дээр нь би та нарт нэг мэдээтэй. А, яагаад би удаад видео оруулахгүй удаад байсан бэ гэдгээ би та нарт тайлбарлая. Би фриланс чиглэлийн ажил авч хийх гэж оролцсон. Тэгээд энэ бол миний яг энэ Upwork гэдэг сайтыг ашиглаж байгаа миний одоо анхны оролцлого. За, ягаад ингэх болсон бэ? Би зүгээр тавшиж үзмээр санагдсан. Дээр нь одоохондоо ямар ч юм би нэг ажил аваад хийгээд явж байгаа. Яг одоо ид ажил маань одоо яг ид дундаа дуусах хэрэг нь баг болсон. Ерөнхийдөө ажил тухайн ажил дээр би одоо баг одоо би 2 дахь 7 өнөг дээр ажиллаж байна. За, мэдээж Монголоос бол би бол өөрийгөө магтах гэж оролдог шүүнд. Монголоос бол хүсэн хүсээгүй маш олон одоо чанартай, надаас илүү чанартай одоо ажил гүйцэтгэж байгаа хүмүүс байна. Энд дээр дан ганц одоо софтвер инженер чиглэлийн ажил хийхгүй байна. Одоо энэ дээр жишээ орчуулгын ажил хийж байна. Тэ? Одоо график интерфейс чиглэлийн ажил хийж байгаа хүн байна. Гэх мэтчил ингээд янз бүрийн одоо ажил хийж байгаа хүмүүс байна. Тийм болохоор би одоо хэрвээ мэдхгүй байгаа бол та нар энийг одоо би оролдож үзээч гэдэг үүднээс ингэж хэлж байгаа шүү. Тэгээд дээр нь бас яагаад видео орохгүй удаад байсан шалтгаанаа бас тайлбарллаа. Дараа дараагийн видеонууд маань хайрцангуй алтагдлгүйгээр ороод яваад байх гэж би өөртөө бодож байна. За, микрофоны үед би хэлсэн ирж байгаа. Уучлаарай. За, тэгээд хэрвээ та нар хүсэх юм бол магадгүй би дараагийн видеон дээр энэ Upwork гэдэг энэ платформ дээр одоо яаж энэ платформыг арай илүү хайрцангуй дэлгэрэнгүй тайлбарлаж өгч болно. За, ингээд энэ удаагийн видео энд хүрээд өндөрлөлөө. Та нар маш олон асуудал үүсэн шүү дээ. Асуудлуудыг та нар өөрсдөө шийдэх гэж хичээгээрэй. За, ингээд анхаарал тавьсан үед маш их баярлалаа. Дараагийн видеогоор уулзлаа. Баяртай.